Сайн байна уу? Намайг Ачулуунбатын Алтаннавч гэдэг. Хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн инженерээр ажиллаж байгаа. За, манайх энэ өвөл барилга угсралтын ажил одоо зогссон ч гэсэн одоо мэдээж ирэх хавар одоо барилга бүтээн байгуулалтын ажлуудыг хэрхэн одоо цэгцтэй явуулах, мөн менежментийн түвшинд хэрхэн удирдан зохион байгуулах тал дээр илүү их ажил одоо бэлтгэл ажлуудаа хийж байна. За, энэ процессын үед бол бүтэн жилийн хугацаанд гүйцэтгэгч байгууллагууд дээр хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн гүйцэтгэлийг үнэлнэ гэсэн үг. За, мөн энэ гүйцэтгэлийг үнэлснээр яах вэ гэхээр гүйцэтгэгч байгууллагуудын аюулгүй байдлын хариуцлага, за мөн одоо аюулгүй байдалд хандах хандлага, эерэг одоо ийм уур амьсгалыг төлөвшүүлэх зорилготой хийгдэж байгаа ажил юм аа. За, тэгээ энэ гүйцэтгэлийн үзүүлэлтүүд нь болохоор үзүүлэлтүүдийг захиалагч байгууллагаас ерөнхийдөө тодорхойлж гаргаад шалгуур үзүүлэлтүүд нь бол хөдлөхгүй. Тэгээд цаашид бол сар болгон үнэлээд явна. За, мөн одоо сар болгон үнэлээд явхлаар ер нь бол одоо хуучны уламжлалт системээр бол тэ хоорондоо өрсөлдөх буюу одоо бие биенээсээ суралцах гэдэг энэ системийг илүү сайжруулах юм боломжтой хүчин зүйл байгаа юм аа.